Өчимэн дэх хөргийн үзэгчтэй за City Night үчил бүр маань цааш шинхэн дугаараа та бүхэн дэх хөргийг гэдэг юм байна. За өнөөдөр студидээ бид за жүжигчтэй гөрлөө. Аа жүжигчтэй гэдэг чирэг ямар уран бүтээлчтэй ах бол гэдгийг мэдээ сайн харсан баг. Тэгэхээр мөрөөдлийн театрын жүжигчин сөрөлт Баярмаа за хэрлэн намуу нар студид маань бүрдсэн. За өрөөмөн дэх хөргийг тадруулъя. Өрөөмөн хөргийг. Өрөөмөн цаа гуравтай. Аа баярлаа. Энэ жүжигчийн цагаар юу хийгээд яваад байна? Бэлтгэл мэлтгэлээ хийдгүү мө жүжигч яах чинь. Энд чи одоо арахгүй штэ эн чи 52 тоолцсон жүжигч юуг нь бэлтгэх юм. Вау! Эн чи бүтэн байгуул. Ханаас нь шавсан бүх юм бэлэн дүүсэн шээ. Одоо тонгорхож явах хэрэгтэй гэж. Ханаас нь бол ханаас нь. Хойноос ч явж болж байна. Хойноос урагшаа. За манай хоёр залуу жүжигчний хувьд өөртөө танилцуулж бол тэг. Хизээ албагдав энэ тухай. За тэгээ. За манай хамгийн сүүлчтэй. Би мөрөлийн театрт ажиллаж 6 жил болж байна. Тийм. Тэгээд одоо ингэ залуу жүжигч. 6 жил болсон байна. Хүртэл гарах болж байгаа шүү. Амар бай залуу жүжигч. За хэдэнээс холбогдсон? 6 сар гэх юм бол өгсөж 6 жил. 6 жил болсон мөн те? Тийм. Тийм. Би 8 жил болсон байна. Мөрөлийн театрт яг сайхан 2015 оноос хойш. Тийм би 17 онд шүү. Тэгэхээр чи хоёр яг нэг жил нь хайчих уу? Хүй. Хитэн мөрөлийн театр чи хитэн жил болсон юм. 20 жил. 12 ботод 20 жил болчаагүй юу? 11 онд байгуулагдсан шүү. А тийм үү? Яаж 20 жил? Чи 20 жил. А тийм үү? 12 орчим жил. 12 жил. 11 он гэхээр чи 11 он. Одоо эк хүчлэл. А. Натас төрүүлж өрсөн шүү. Тийм шүү. Тийм шүү. Тэгсэн. Оо тийм үү? Баярмаа бас. Би бас төрүүлж өрсөн. Та хэдтэй онд орсон? Та хамгийн энэ төр нь хамгийн залууж үүж гэсэн. Яг л юу вэ? Өөрөлтөө театрт хилтэнээс холбогдсон бэ? Ямар муухай холбогдод. Тайл хэрэгтэй гэж байж. Шин этгээдүүд болон тэнд холбогдсон этгээдүүдийн нэрийг тодорхой хэл. Та нүүрсний нэр юм. Холбогдлоо вэ? За эзэн холбогдогч өөрөө тайлбарлаа. Би нэрээ одоо хоёлаа намууны төлж хамт орж ирсэн юм шүү. Тэр чи ангич явууд юм шүү. Өнөөдөр залууш мэдв шүү. Би ч нөө 2006 онд шинэ үе продакшнд ороод 16 он хүртэл ажиллаад тэгээд 16 оныхоо намар ах нь орж ирсэн юм уу та? Ах нь гээд. Тэгэхээр чи би одоо 7 жил болж байгаа юм. 6 жил болж шүү. Тэ? Тийм ээ. Намаа чамаг ороход би байсан уу? Бэсэн шүү. За тэгвэл би яг байсан тийм. Яг байсан. Хамт орж. Би нэг 6-7 жил болж байгаа. Мэдэр маань ингээд 7-8 жил болцсон ингээд явж байгаа. Баярмаа гэж чинь баг 10 уу? 10 анхны 3-ийн нэг гэдэг. Их 3-ийн нэг шүү дээ. Тийм ээ. Яг хамаа тавилсан. 2 тоглолтын ар дээрээс орж шүү. Аа тэгвэл баг яг нэг жил болсныхан дараа. Тийм баг. Тийм байх тийм. Тэгэхээр миний нууцгүй тэр чинь би гэхдээ хайрт бол ирэх чараараа гээд тэгэл орсон юм шүү дээ. Тэгээ залууч үчигтэй үед нөгөө нэг продакшн тамрагдах та аа холбогдох та эцэг болгох та бүжигчнэр эхэлж ордог гэдэг юмнууд байдаг шүү дээ. Бусад продакшнуд яг мөрөөдлийн театрт яг ямар юугаар хийх вэ? Амьд жишээ нь тийм зүйл. Бүжигчнэр орсон гэж хэлсэн дээ. За хэл хэл. Гэхдээ анх бол нь бүжигчнэр орсон гэсэн чинь амар азтай ангараа орсон тий ангараа шахуу ороод уулын бич бүжиглэж чаддгүй юм биш үү тэгээ бүжиглдэг бол тэгээ хийжсэн чинь аюу хаадтай нэг өдөр хичээл дээр хийсэн чинь сүрэл таханад руу залгалуу мэд өгөө дээрээс хоёул нэг ангич бол чамд залгаад мэд өгөө дээргээс тэгээ оцсон чинь пострын зураг авахгүй тэгээ гэсэн чинь тэр үед баярмагч отоогч хоёр усахгүй тэгээ эмхтэйчүүд дутаад байна гэд тэгээ манай ингээ охин битээ өрийг дуудсан ингээ харж ийсэн намайг сонсноо чи арай өндөр нэмэгээ ер нь өндрөөр аймаа юу хийсэн штэ холбогцсон яа тэгээ пострын зургийн доо орцсон байжсэн чинь их маах залгаал дуу дуул гээл тэгэл одоо энд очиод дуул тэн бүжигл ингээсээр байгаа тэгээд тэгснэ энэ дээр чи тэгэж гараа шүү ихний тоглолтоор шүү тэгэл амар хацтай сонгодол сонгодол явчих шít тэгэл цаашаа явсан юм гэдэг тэгсэн чи хамт орсон найз нар маань жоохон гайхац юм чи эхлээ бүжиглэн гээг юм чи хань миний арт
бүжгэлсэн би урд нь дуулаад байсан. Амаас нь тэгээд нөгөө сошиал дүрстэн зөв гол дүр төр өйлөө. Тий. Бүжгэлж явахдаа гарч ирэв өгөлдөн бох. А яа. Тэр нь бас гоё те. Тэр нь ярив. Тэр нь өнөөдөр өндөрлөгт авчихсан. Тий, бүжгэлж ирсэн амар тийм хоол. Тэгээд дуул гисэн. Тэгээд намайг өгөл гисэн. Дуул гисэн, өгөл гисэн. Дараа нь бүжгэлсэн. Тэгснэ энэ дүр төр гар гисэн. Тэгээд би ч гайхаад юу хэлээ гэсэн чинь нөгөө хамт орсон хүмүүсийнхээ урд нь ингэсэн бүжгэлээ явж байдаг нь. Тэр чинь нэрээ л аз. Тийм нэр л аз. Тэр олон аав охин ээжийн хүүхдээс те. Тийм. Аз амны иш хоёр л байгаа юм л да. Тэгээ өөрөө дээр нь бас авьяастай байна гэсэн үг. Бид нар ингээ итгээд за чи ингээд энэ дэр гараад ирэх тэгээд ирэх гэхэд итгэлийг хуг алдах юм бол хоёр хоногийн дараа за чи биш юм бэ. Өөр гэл хэд муу хайгаар л өвчин. Тэгэхээр болоод байсан байна. Тийм болохоор тэгээд ингээд дэше дэше ахсан биш. А би тэрийг гүрүүп яваарэ. Яа, би 2014 онд кино урлагийн дээд сургуулийг төгсөөд тэгээд 14 онд би ч нөө Сэнэг аймгийн Мандал сумын 100-аар хотын унгаа өгдөг хгүй. Тэнгүүтээ нэг нийт дутгийн. Тэгээд би нутагдаа нэг жил гараан чуулгатай ажиллахгүй. Тэгсэн чи манай одоо эдэг продакшны жүжигчин зулаах маань залгаад за чи нөхөр минь хаана байна гэв нөө би нутагтай штэ дүнсэн чи за манайх мөрөөдлөн чадрынхаа шалгад авах гэж байна хүүхдүүд авна гинэ чи ирэх юм уу нөхөр минь яах юм өө тэгэл тахаа гэд тэгээ да хүч очоод тэгэд шалгад өгсөн байх гэдэг яаж ирээрэй гэсэн гэлээ түрүү ирэхтэй за чи ирэхтэй нөхөр минь чи одоо байгаа гой ганган цагаан уцунт өмсөөрэй аас намаад өгтэй тэгээ өс юм өс мөсөө засуулаарай чи юм уу тэгээд царай бас жоохон боргалдуу болохоор тэгээд ирээд мөрөлд татарт яг шалгалт өгч орсон хүний бас нэг нь байна. Баяр хүргэе. Тэнц баяр. Яагаад юм шиний үеэсээ болоод ингээд мөрөлийн татарт орсон юм? Урилгаар, урилгаар. Яг шинийд 10 жил ажиллаа л. Тэгэл одоо манай талигч гамбаа отгоо ихч бид гороо боёх тэлэл бид гороо өөртөө бас юм хийж үзмээр байна. Баяртай аха, баярлаа. Өдөө өргөсөнд баярлаа гэж. Тэгээ гараал явсан. Тэгэл мөрөдлийн театрт би эхлээ гуруулаа нь бас нэг юм хийх гээл тэгэл бүтлгүүтэй л ингээй байсан чинь манай шагаа залгаал таагуур ингээд зургуулаа байя л да. Илүү хүчтэй байх болов уу гээд. Тэгэл мөрөдлийн театрт одоо анх орж илаа. Тэгэл тэрнээс хойш ингээл хүн хүн өөр өөрийн замаа хөөгөл одоо ингээл бит хэтэл яг үлдсэн байна да. Нэгэн замаар хорвоо ертөнцийн замаа. Замаа. Анхны их 3-ийн 1 маань. Эх 3-ийн 1 яаж вэ? Мөрөдлийн театр их 3 болов аа. Би чи бас 10 он төгсөөд соёл урлагийг сурвалаа. Бид чи ер нь бүгдээрээ нэг өгшин шавнарахгүй найдангийн аав юм биш. Тэгээд шинэ үедээ бас яг төгсөнгүүтээ ороод жил гарсан басна. Тэгээд жилийн дараагаас гараад би өөрийнхөө саналаар нэг арай хөгж төвшмээр ч юм шиг дахиад сурмаар ч юм шиг санагдаад тэгээ гараад мөрөөдлийн театрыг дүнгийн байгууллагатад нэг хоёр жүжиг тавьсан байсан аахгүй. Тэгээд бас нэг шалгалт өгөөч юм уу үзье гэж очоод уулзаад захир шагаахтаа тэгээд тэнцээд орчихсан аахгүй. Тийм тэгээд үди хүртэл явж байна да. Одоо таа гараач их шалгалт гэж болно шээ. Үзэгчд яг гэж таньч боломж. Үзэгчд рүүгээ таа ч бас шалгалт гэж орно. Нэр одоо ингэ шинж үжиг чинь жил бүр ингэ аваа яваа юм. Гүүгүү. Яг шаардлагатай үе. Шаардлагатай. Хүний орон тоон дээр. Орон тоон дээр. Энэ жил авах уу? Үзэгчнэр авахсан юм. Гэхдээ ер нь юм шүү. Одоо энэ хүмүүс чат матаар ч юм уу энтэн тоолдоор явж хад ингээл ханддаг л да. Амар сэтгэлтэй хүн тесч үлддэг. Тэрнээсгүй бид нар тоолдгоо үед одоо бид нар дүүнэртэй цалин тавьж чадахгүй. Өөрсдөө ч цалингүй. Яг тоолдтой үед овоолцож байгаа тэр үеэр бол бид нар цалин цагаатай, орлоготой, ажилтай байна. А тэрнээсгүй одоо манай эко ч амар штэ сая ковидын үеэр миний дүү яасан гэж бид нар бүгд ажиллахгүй байхад миний дүү яр бахархалтайгаар дэрийг ганцаар ажил хийсэн байд. Ямар ажил Тэгээ. Яг хаа. А яг нэг ковид үеэр ч одоо яг нэг урлаг соёлгон бол яг тэр чигээр ингээл нам зогссон шүү дээ. Тэр үед бас нэг таньдаг ах маа намайг дуудаад барилга дээр ажиллаа. Битүү цалинтай амгийн мөнгөтэй бас яг ковидын ажилласан юм уу ковид үед? Гэхдээ энэ чинь харин сонин боос дээ. Тэгэл яри гэж байхгүй. Хоёр өдрийн барилга. Яг биш дээ. Тэр чинь яг хөл хөрөө мөрөө тэр зогсолт мохсоо яг хийсэн үеэр шүү дээ. Тэгэхэд чинь бас л гэрийн хажууд. Тий, манай гэрийн хажууд
Тэгэл нөө бас хүний сайхан сэтгэлийгтэй за миний дэ ажил ажил бас тэгэл бодчих л гам л да. Тэгээ манай хүмүүс болсон их. Ганцхан энэ чинь мөрөөдлийн ер нь жүжигчний ажлын орон тоо биш те хаа сой суйсыг төгснө гэдэг угаасаа өөр айгүй хасрагт эсвэртивчээр өгдөг. Жишээлбэл манай анги тий. Манай анги чинь 33-аар ороод 33 бууз гэдэг хитүү тэгэл яг 33-аас авах. Яг төгсөлтөө дөрөвдөр курс төгсөхөд яг үндсэн 33 хүртэл дөрөв хүүхд төгссөн шүү дээ. Ингээл ингээл тий. Шантрахан шантраал асуудалд орох нь ороод ч гэдэг юм уу ингээл улирх нь улираал ингээл ингээл дөрөв хүн төгсөж байгаа. Манай 23 хүүхд ороод зургуулаад төгсөж байгаа. Харин тий. Яг энэ би багш аим шалгууртай шүү. Таны анги одоо нөгөө ардч бүжгэлжсэн нөхдөд яасан. Аа бүгдээрээ гоё явж байгаа юм. Танай хэд ороод төгссөн? Манайх ч манайх харин гайгүй төгссөн шүү. Бас нэг 32 32 л ороод 26-д болоод төгссөн. Оо, бас 100% ирсэн. Тийм байна. Тийм байна. Бас ус. Одоо нэрээ таад яг яаж байгаа вэ? Жишээ нь сая бас хэлж байж тийм ингээд ковидтэй үед одоо угаасаа бүхэл ажил тийг зогсолт гээл тачаад юм ч уналтж хараад баг. Юу гэсэн бэ? Юу? Хайрцгийг сони хөвтөж яриад. Аа, ийшээ. Тийм ийшээ. Манай энэ ямар юм бий таасан бэ? Ядагчгүй сууж. Тэгэхэд ах нь ихнэрээ ковидээр уцнаа төлбөрөө хийлгэж авсан юм шиг. Тийг цаашаа гар юм. Хой хой. Одоо ингээд энэ штэ үргэлжлүүл чи. Одоо уран бүтээлчд маань ингээд байнгын тоглолттой байхгүй мэдээ. За одоо мэдээч хэрэг энэ жүжгээрээ дамжуулаад таад маань мэдээ цалин орлоготой байгаа байх тий. Ингээд бусад үйд нь бас ингээд одоо цалин цахаггүй ямар хөө хэцүү байдаг л аа. Цаа одоо бас нилээдгүй дуучид маань бас тэгж ярьлаа штэ хаа тий. За танаас үсэн. Яснаа ярь гэж. Ханаа л асуудалгүй тэгэл амдрал аваа явчихдээ. Жүжигчин дууч хөртлөгч хөсөл бүжиглэн. Нэрээс тэ бүжгэж хөөмөлхөөс устыг л хийн. Дүмүүлцэдэг 20 наар ярдуулчих. За тэгээд хурим наар баяр наадам шинжил хөтөлчихн за болчихж байгаа мó. За. Манай харин залуучууд л гэсэн юм бэ. Яа тайд маань яаж юм нэрээ. Энд чи бол ойлгомжтой барилга байх. Бас нэг арга байна. Оо тэгээд юу л да. Аа яг ингээд яг тоолт моолт үед бол тэгээд ерөөс өгтгөө штт. Хөтөлгөөч юм бас буй урлагийн буй юм байна байна байна. Хөтөлгөөгөрөө тэгээд ер нь одоо 12 сар мард ихэж чинь бол битүү шүү дээ. Аа тийм гоё. Аа манай эхгүй яаж байгаад маш мундаг хөтлөн гоё дуулал зүсэргүй актер гэж. Аа тийм үү. Авьяас асгарсан шүн үү. Аа тийм. Чамтай орой бол. Эхгүй асгарсан шүн болсон шүү. За би чинь ковидын үеэр юу хийсэн шүү дээ. Үглээл явчихдээ юм дээ. Үчээл үчээл. Юу сошиал контент хийдэг газар ажиллаал. Ер нь тэгэж явсан. Хөрчлөө. Тийм тэгж байгаа л сая өнгөрсөн 8 сард ажилласаа гараад тэгэл хүнд сайж ингэдэж штэ одоо нөгөө соёс сурж аваад өөр юм тоглож моглох юм бол багш нарын дургу байдаг гэдэг штэ тэ. Тэгэхээр мөрөөдлийн театр тариалагч аваад өөр компани гэж сошиал маршлаар янз бүрээр гарч аж штэ тэ. Тэгвэл эднээс дарамт ирэх үү? Огт тийм яг бүр ингээд хүүгч хүүгч ажил ажил наана инг тиг тиг гэл ах нар амар дэмждэг. Тэгэл яг уу ингээд ковид үеэр ингэж байгаа гэдэг юм чинь үу ямар сайн чи улам сайн ингээд юу ягаараа илүү ингээд өөрөө нэ инг тиг гэл ах нар бүгд амар дэмждэг шít баг ажил болж өгөхгүй л өөр газар ажил хамаг дэмжвэр бэ ийм хөрхи ярэт байгаа. Манай нам нь айгүй давуу талтай ковид үеэр ч юм уу жүжиггүй үед ингээл бид нар жишээлбэл ингээл хүү хай ажил амьдрал өөр юм хааштай манай нам нь ээж нь гадаад төлөхгүй амар ч асуудал байхгүй гэж. Би ч гэсэн өөрөө солиач би өстой ээж ийсэн мөнгө авдаг байхгүй яг өөрөө валидар тэнчихгүй юу. Үгүй шээ өстой яаж ч мөнгөөс ээж ийсэн юм мөнгө ээж болохоор мөнгө өгөө гэх юм. Тийм үү авдаг юм уу? Би огт авдаг шээ. Би нөгөө манай ингээ нэг банди ээж нь Америкт байдаг байсан байхгүй одоо манай шинэг ээж тэгэл баян мөнгө ирэн тэгэл бид нар айгуу тийм гайгүй тансаг байла штэ би тийм л гэж боддог штэ би ээжээс өстой мөнгө авдаг. Оо яагаад гэвэл ээжтэй зэрэг хавар цагийн тесрэлт шүл буусан аадар драмын жүжиг үзэгчдийн хүсэлтээр 5-р сарын 5-наас Монголын үйлчлэлийн эвлэлийн соёлын төв ордонд 10 өдөр тоглогдно. Хөдөлгөөний театр шүл буусан аадар үзэгчдийн хүсэлтээр. За жүжигийн жүжиг рүүгээ шүнгөө оръё. 3 сарын 1-ээс шүлнүүдтэй 52 удаагийн тоглолт. 3 сарын 1-ээс 31-ний дуустал. Тэгээд 4 сарын тий. 8-аас гайхалтай тоглолт хийсэн мө. 4 сарын 8-наас эхлээл ингээл нааша цаашаа доромт хинтээ явчаал ирээл 1 2 хончоол өмнөгөө хам буцагдчихээ 1 хончоол дахин эрдэнэ сэлэн гээл ирээл сайн шан замын үд гээл ингэж яваал яг нийтдээ
Бригадын тоглолт маань 22 удаа тоглосон байна. Тэгээд 52 удаа одоо энэ жүжигийг бид нар тайзан дээр тоглож одоо үзэгчдээ ард түмэндээ бас багч гэсэн соёлын үрийг тарьсан гэж өөрсдөө ойлгож байгаа. Энэ удаагийн жүжиг маань бол өөрөөс нийгмийн тухайн асуудлуудыг хүндсэн балдаржуван Монгол сонгодог гэж хэлэх одоо хэлэгдэг ийм зохиол. Энийг маань Яндан Шарам найруулад Ардын жүжигчин Мягмар Наран Гавьяа жүжигчин Ганц Цэг Мөрөөдлийн театр бүрэн бүрэлдэхүүнээр орж тоглосон. Хөдөө орон нутагт очиход хүмүүсийн нэг хандлага ийм байна. Хүм одоо ямар нэгэн уран бүтээлийг хөдөө орон нутагт явахаараа аль нэг хэсгээс нь хандаг нэг бол нэг одоо тэр хандаг нэг уран бүтээл чинь явчихгүй ч байд юм уу өөр хүн оролдог энэ төр гэд ийм асуудал байдаг. Өнөөдөр та нар бүрэн бүрэлдэхүүнээр манай тайзан дээр Ардын жүжигчинтэйгээ гавьяаттайгаа ирсэнд баярлаа гэд үзэгчд жүжиг дуусахад бүгдээрээ босч алгаад шал тий. Ялангуяа тэр сүйд одоо дорногов энэ төр бол цаалаараа буссан бүр ингээд бүр гайхамшигтай тий. Бид нар яг нэг юмнаас айжсан. Өмнө говь хам богд цогцци тоглолцоод цогццийн шүн тоглолцоод маргааш нөрөө эрдэнэт бид нар тоглолтоо байхгүй юу? Шүнжин давхаад ахад эрдэнэт давхаар мига ах маань өнөөдөр хідэн настай билээ 77 80 хүрч яваа хүн. Тэгээд өөрөө бас хүн төвчний даван туулаад ингээд том агалгаанд орчоод дөнгөж тэнхэрж яваа ийм хүнийг бид нар ингээд хөтө гадаа аваад яваад байж болох уу гэд өөрөөс нь ихлэд асуулаа. Та гэр бүлтэйгээ яар хүүхдүүдтэйгээ яар гэсэн. Ярих юм баахгүй. Би өөрийгөө сормоор байна. Би явмаар байна гэх. За тэгвэл аха өөрийгөө би сорж үзмээр юм гэж. Тэгвэл та өмнө говийн дөрүн тоглолтын дээр тоглоод хам богд цогцци дээр та арай амжгүй ш. Бид нэр хол зам цаашаа яхаад баг хилдээр очиод наашлан тоглоод шууд эрдэнд өмнө говьд тоглолцоод та эрдэнд рүүгээ явжээ. Бид нэр ингээд өөр хүнтэй сургуулт хийгсч үгүй. Би явна. Үлгэжтийг би тэмэргүй байна. Уртаа гараад явсан. Ямар аймар юм бэ те бид нар бүр бид нар жоохон яарах гэдэг чи тэр хүн чи ямар мундаг юм бэ мөр яастай бахархмаар үнэхээр хуучны хүн өстэй ястай юм бэ те миг ах чи өөрөө драмын театрт ингээд баригад ахалж явдаг угаасаа тийм хүн 45 хоног 60 хоног 60 хоног ингээд баригадыг яг удирдаад чи өнөөдөр энд унтаж хоноороо чи ийм ажлаа хийгээрэ чи мөнгөө тушаа нингэн гээд ийм норм театрын норм төлөвлөгөө биелүүлэх гэж явдаг байсан хүн бид нартай явход бүр гоё байна гэдэг байхгүй. Хэдэн он театрт орсон гэлээ 65 он. Мигах Ардын жүжигчин Мягмар Нарах 1965 онд Улсын драмын Эрдмийн театрт орж явахад манай аав нэг настай байсан байгаа байхгүй. Тэгээс өөрийгөө би одоо өөрийгөө эртний хүн те түүх домог одоо гэхээс үр яах юм бэ гэж байгаа байхгүй. Сүрэлтийн аав нэг настай байсан биз дээ гэл ингээл. Би бол гүрвлийн үе гэж. Гүрвлийн үе юм байна гэж. Сая тгсэн чинь замын үд дээр бид нэг ингээд биш замын үд тоглолцоод ирээнд цаашаа хамт олноро 52 тоглосон баяра тэмдэглэе гэд ирээнд нэг хонсон байхгүй. Тэгээ орой ингээд тойрдог ширээ засаа. За ингээд мега ахаса одоо сайхан тоглолт боллоо. Сайхан баргаад явж дууслаа. Нэг үг хэлээч гэсэн чинь амар үг хэлээд манай охтууд уйлаа. Миний хажууд алтар манд бөмбөрөө суулаа. Манай их хэрэг шүлээ болчих. Тэгсэн чи яасан гэсэн чинь ах нь үнэхээр тайзаа бас сандсан байсан. Энэ өвчнийг дээшээ тэтгэр хараа хүлээгээд таац ширтээд хөвтөх. Ах хүсэлгүй байсан. Тэгсэн чинь Ирхэн Баяр маань яриад надад ийм санал тавхаар нь ах нь ямар их баярлаад би хамгийн анхны уулзахдаа энэ залуучууд хүүхдүүдэд ямар гоё ирч хүчтэй байгаа юм бэ? Мигах бол тайзан дээр буцаад гарч чадах юм байна болох юм байна гэж харагдуулах гэж харагдахыг хичээж ахна. Аймар нэгдүгээр аргатай хийж ахна. Ийм цоглог эрүүл байгааг ингэж тоглосон шлээ. Тэгж ирсэн гэсэн чинь л. Бид нар чи мэлгүрээ явчихсан. Тийм л аймар ясаатай. Тийм л аймар одоо сэтгэлийн төлөвтэй урагтай хайртай. Тийм л тийм. Төрмөл тийм гоё хүн байна. Гоё хүмүүстэй. Тэгээ одоо энэ жүжиг маань 5 сарын 5-аас 14-ний хооронд яг 10 хүн өдөр тоглоно. Бид нар соёлын төв өргөн дээр тоглож байсан бол өнөөдөр баруун дөрвөн замын Монголын үйлдвэрлэлийн хэвлэлийн соёлын төв ордон дээр яг 10 хоног тоглоод ахиж бид нар баруун тишээ ч гэдэг юм уу шийд чи явахгүй энэ жүжиг яг ингээд эцлээд 62 дахь тоглолтын дээрээ дуусчихсан. Тэгээд 10 хоног тоглоод хаяа хэвстэй болох юм байна тийм. Хайхгүй шүү. Та нар сүн яг хайх тоглолтын дээр дараа намрна. Одоо 10 хоног гэсэн. Я дараа боомж. Гэхдээ нэрнээс өмцөгчдийн төсөл дээр гэдэг нь шүү дээ. Одоо
За манай UBS ингээдтэй сайн уугаар ярддаг заа ёо. Жангуми үзэгчтэй гэдэг. Нэрэн гэсэн. Одоо манай ажилчид бол бүгд нэмж UBS-ийн пэйж дээр өдөрт за 10 тооны хүмүүс жангуми гаргаачаа гэж хүсдэг байхгүй юу? Тийм биз дээ. Жангуу байхгүй нөх хүн үнжээ. Хүн үнжээ гаргаачаа гэдэг байхгүй юу? Тэгээд гэтээ бол нөгөө тэр нөгөө нь солонгосын гэрээ байгаа хугацаанда гаргах хэвээр хугацаанда UBS нэг 2 3 гаргасан. А тэр гэрээ дууссан байгаа учраас одоо гарахгүй гэдэг ч юм уу те. Ийм тохиолдол байдаг болохоор үзэгчдийн хүсэлтээр гэдэг юм хүсэлтүүд үнэхээр ирдэг байхгүй тийм үү хин хүсээд байдим бэ гэдэг одоо хүмүүс шоолаад ч юм уу тийгдэг яг нэрнээсээ жүжигийг бас үзэгчдийн хүсэлтээр тоглох тохиолдлууд байгаа үстэй байна шүү дээ өнөөдөр ингээл бодохгүй за би ямар их яриад таид ярьдаа өнөөдөр л ихэд тавны билет ингээд зарагдаад дууссан юм гэдэг чинь үнэхээр л хүссэн л байгаа за таид ярьдаа үдэж амжаагүй хүмүүс амжилт хүмүүс тийм ингээд бичээд байгаа байхгүй тэнгуут нөгөө талаар чинь За нэг хөөстэйг мөөстэйг ингээд авах. Бүр дээр үе тэгдэг байсан шүү дээ. Тэ бүр нөгөө буцаа явах гээл ингээд ид овшишоо хүчтэй явах үед ингээд үзэгчтэй үсэлтэй дахиж тоглоод тэрэн шиг бид нар ч гэсэн одоо энэ жүжигээр маш одоо жижигэн ч гэсэн бахархаж байгаа. Тэгээд айгүй гоё санагдчихж байгаа. Яалцчихгүй дуусан уч хүмүүсээ бүтэн сар тоглоод тахад амжихгүй хүмүүс байж л байгаа байхгүй. Тэ тэр эргээ тэр хүмүүс манаас үсгээд үсээд ингээд баг гоёж ийн гэж байгаа байхгүй. Чатруу бичээл ингээд чат бол зүгээр байхгүй. Гоё наа. Тэгээд ингээд бид нар ч өөрсдөө пэйжийнхаа нотификейшн авч байгаа юм тий. Тэгээд 10 хоног тоглоно. Тэгээд одоо хүн болгоны л үзэх хэвээр нөгөө юу гэлэн тренд үгээд нь штэ тий. Тэр шиг л үзэх хэвээр жүжигэн л нэг. Мөрөөдлийн театр маань ер нь кино хийдэг үү? Хийдэг. Юу вэ? Ямар юм кино вэ? Хатан мэдэх. Эхэн дэсэн байна. Одод болохыг хүслэн байна. Оо, нээ штэ тий. Эхэн баярах нэг. Яг нь бас нэг гоё киноны саналтай байгаа тий. Сүг кино. Тэгээд жаа. Тэгээд яг наа одоо ерөөхдөө дахиад нэг кино руу орох гэж байгаа юм тий. Юу болох юм бэ? Аа. Одоо гэхдээ нэн төрүүний эйжент үзэгчтэй хувьд бол яг 10 хоног тоглох төсөлдгээл хурдхан л одоо плит авч үзэхгүй бол тий. Ер нь бол хүн болгоны бараг үзээсэ гэж хэлмээ. Өөрөө үзсгэлээсээ бас гоё хэлүүл тий. Яг энэ дундаас яг одоо ингэ таны ярилцлаас таны дүрлт харагдаад байна л да яг түр орчихсан цагаас нэгтлээ. Аа. Юу гэж харагдчихэв би бас гайхсан тэр нэг одоо яг ингэ ноцтой задарчих гэдэг нь. Зүгээрээ оо. Наамаар яа. Одоо нөгөө шагаахыг нас орчлаа нөгөө өрөөнд алуулчлаа гэдэг юм. Өмшиг баямаа гэж алдсан юм. Аа тэгээл яг тэр хэсэг тэр амар ингэ эргэлзсэн юм тийм маш олон байх гэдэг шүү дээ. Гэтэл хэргийн хэзээ яг тэнд яваад үзвэ. Гэтэ хэрвээ манай өглөө чинь үү? Яг аснуу яснуу гэдэг нь яг жүжигэн дээрээс үзэг. Тийм учраас яг тэрний тайлбарыг бол ингээ өргөч. Тэгээд хэрлэнгийн хувьд болохоор нөгөө юу шүү дээ. Жинхэнэ үлж байгаа шүү. Йоо, бурхан минь зүгээр шүү. Үнэхээр аимшигтэй өнөөгийн нийгэмд яг тийм хүмүүс байдаг гэж батхаар бүр маш хэлсүү. Дүрийн судалгаагаа яасан бэ? Дүрийн судалгаа юу? Easy. Дүрийн судалгаа бол тэгэл ерөнхийдөө ингээ ярилцсан шүү. Тэгээд яг миний нэг танд хүн юм байт юм билээ нэгс юм билээ гэж ингэж явах гэдэг. Одоо юу гэдээ ингээл дандаа ингээ ойроос хайштай эхлэв тий. Тэгэл одоо манай таслаг найруудыг цэнгэ ахмаа хэлж байгаа байхгүй. За манай нэг хамаатай нэг юм дүү байна. Дүтэн байнг юм. Энэ бол гэхдээ энэ дэм шин бол юм нь л байхгүй. Хуцсан бот томдсон тий. Тэгэл ингээл хүмүүсээс ингээд тэд энийг хэрэглэж байна. Тэгэл ер нь бол тэгэл хайштай гондоор л заа юм байна яах вэ хүү тэгэл бичлэг мэдлэг үзсэн штэ уцанд бомтж байгаа хөвгдүүдийн бичлэг одоо яг яаж юм яг юунаас суулж ингэж тийм авир гаргаж юм яаж юм ер нь те тэгэл нэг тиймэрхүү судалгаагаа бид нар ч ихсэн анхын сохолоо уншихтаа ингээл те тэр 20 жилийн өмнө биччихэд бүх ийм амьдрал байд юм уу майд юм уу гэл те одоо л яг байгаад байгаа 20 жилийн өмнө байсан мөр бас байж байгаа байсан байгаа хгүй тэгэл дүр болгон дээр уншин бүх ийм байд юм уу арайч те пүү па гэсэн хернээ амдилт дээр маш ойрхон байгаад байгаа байхгүй бүр иргэн тойронд ялангуяа таны дүр яах юм уу яах юм хажуухан байгаад байгаа нь айгүй эмгэнэлтэй харамсалтай байгаа байхгүй тэгээд яатчгүй тэрнээс бол тайднаас ирэх маахыг үгүй ядаал сөрөлдөхыг баг өргөдөөлтэй тэгээд тэр яг сүулт нь гэр бүлээ авч үлдчихэж байгаа тэр ирэхүний сэтгэл ямар агуу вэ өөрийнх нь хүүхэд нь биш ганцхан намууны хувьд хүүхднээс нь тэгээд тэтгэл ихнэр нь араар нь ямар аимшигтай үйл хийгээ яггүй. Тийм бахад зөвхөн байна уу тийм амьдрал аа. Байна байна. Тэгээд аль хэдийнээс тэгээд хайрлаад үзэн гэр бүлээ. Тахын бүрнийг үзэж орилсон шүү дээ. Тий. Бүр л үзээд байгаа. Бурдаас ярина.
бид нар ийм бохир цаваа амьдарч болохгүй үсттэй. Тийм үсттэй гэхэр тийм штэ. Тэгэл бөө яриа. Асан шаа чи болто ийм хүнийг ингээ авч үлдээд тахт яа тэгээ. Гэр бүл ийм амьдарч үгүй ирээд үзээд байгаа юм чи. Бүр яг орч хүмүүсийг үнэхээр оруулж чадчихаг охгүй. Та нар болиочтэй. Ийм юм амьдралыг авч үлдэнэ гэж ямар юм байдгийг ингээл нэг 3 4 өгч хөөгдөөл гарсан. Оо. Тийм. Гэхдээ нийгэмд яг үнэхээр стресстэй байгаа ямиг гаргаж ирэх юм бол угаасаа дотроос юм хөдлөөд идэг болчих юм л шүү дээ. Тэг би бодсон чинь одоо жишээлбэл ганц цэгийгч битэрийн хэсэгч байд юм уу? За ингээд нэг бол тэр нөгөө нэг одоо гэрийн эзэн хамгийн сүүлийн шийдвэрийг бүтэн дуун дээр гаргаж байгаа тэр шийдвэрт. Имхтэй хүнээс илүү эрэгтэй хүмүүс уйлцсан сууждаг шүү дээ. Тэг эрэгтэй хүмүүс амар үстэй. Гэл хөөрхий тэгэл нугаал тийм. Гэл ингээл эрэгтэй хүмүүс илүүтэйгээр орцсон сууж юм. Яагаад гэвэл эрэгтэй хүний үнэт зүйл юу вэ гэдгийг тэнд маш найруулагчийн шийдлэр тод томруун чи ингэж чадах уу хэрв чамд ийм асуудал тулгуурвал чи яах вэ гэдгийг бүтэн дэвшүүлээд тоолчоор яг ирчүүдтэй айгүй хүнд ирдгийг юм шиг. Гэтэ яг одоо ингээд их ирчүүд тийм сонголт тулгуурвал бас хэцүү бах тий. Тийм. Шалтгаан байх уу? Багаас нь өөрийнх нь биш ч гэсэн багаас нь зүг авч үлдэхгүй. Тэгээ ирэх мэ ахи яагаад тэн дээр угаасаа нөгөө цохол нь тийм үү те. Тэр ялмал идэлж болохгүй юм уу? Гэтэ ер нь багш дахиад өөрөө бас тийм одоо нөгөө сэтгэхүүн угаасаа тэлцсэн тийм гайхалтай хүн байсан. Маш мундаг юу сэтгүүлч хүн байсан юм билээ. Тэр төгсгөл нь найруулагчдаас их өчр өйн да. Тэр төгсгөлд ингээл бүх хүмүүст ингээл би ингэсэн юм а энэ үл ямиг ингээ хийсэн гэдэг. Тэрийг одоо Наранбаатар найруулагч бол энэ бол өнөө цагийн гүйтсдэх ажиллагаа гэж байгаа юм. Одоо чи ингээл хүн гертэ камер тавьчаал тэгэл асуудал болохоор гаргаж дилгээл те энэ бол ийм хүн гээл өөрийгөө авч үлдэх гээл за ингээд эн чинь бол нэг юмсэнд гүйтсдэх ажиллагаа байхгүй. Тэгээд энэ жүжигийг бол тэр жигтэй Наранбаатар найруулагч гүйтсдэх ажиллагаа гэж байгаа. Гүйтсдэх ажиллагаа явж дуусгаад л тэнд хамгийн сүйд одоо гавьяат ганц цагч те гаал ирэнгүүт ингээл сүгдөөл те ингээл ер хүний өмнө ингээл сүгдөөл уучлахгүйгаал тэгээд тэрнээс хойш тэр гэрийн эзэн бүх юмыг ингээл авч явуул зохицуулаас хинийг авч үлдэх үү хинийг энд гэрээс явуулах уу ямар шийдвэр гаргах уу гэж үзэгч яг ингээл харж байж шээ. За одоо хинийг авах нь уу санх тавиал те хин суух уу энэ сандал дээр хин суух нь уу тэгэл нөгөө шагаач бас дээр нь ингээ усээ ингээ бууралттал ингээ крэмтцэн нүд нь ингээ улаагцсан минчгнээл ингээ явхаа. Бүр ингээл хараад тэгэл эргэж гарч яваал буцаж авч ёо. Бүр ан дээр нь тамлаа ичсэн шүү дээ. Тэгээ битрэс тэгэж суу та чихнээсээ үйлдэхгүй хүмүүс тэгэж суудаг тий. Тэр амьдрал юм. Үйлдэхгүй чихнээсээ л үйлнэ шүү дээ. Уу харин тий. Асуул чихнээсээ үйлнэ. Орон шүү дээ тэгэл Одоо намайг харж байгаа жишээ. Үнэхээр. Яг тэр хэсгээ дуусаад дууссан маш тоглолт ингээд бид нэр их маяг мегах бид гур ороод ингээд дуусчаад л тэр ёслогооны хооронд хүртэл сэтгэл санаа тайвширгүй. Тэгэл ёслогоон дэр үнэлгэстэй байгаа. Сүү байдсан шүү дээ. Ингээд явж байдсан шүү дээ. Яг л хүмүүс үзээд яг ийм та бодсон чи нэрээ тийрч байна. Одоо яаж 10 хоног таунта. Нөгөө биний дурсам цаанд орчлоо сүрэл тахтай холбоотой. Аа тэрте 2015 онд. Ер нь 15-16 онд анх нөгөө ингээл хөтлөгч болохгүй л юм телевизэд ажилд орол ингээй явж исэн чи сүрэл тахтай наадмын нэг нэвтрүүлэг хөтлөх болоод үлзээд телевизтэй. Тэгээд гисэн чи ингээл сүрэл тах ингээл хажуу тэгээд шүлэн мүлгээ айгуу гоё уушаал. Гэсэн би нэг дөрвөн хүн өрч хөлгөөл ерөөсөө явдгүй. Бүр ерөөсөө л тэр шүлэг ингээд ерөөсөө тархинд яг ингээл за эхэллээ гэж мотор дуурангуу тэр ингээд ахаа болчихлоо. Тэгээ би өөртөө ингээм амар хэцүү байгаа штэ. Тэр олон мянган хүмүүс хараа дуу ч муу ч алдартай тий ардын гавьяатууд нь суудсан. Тэг ингээд хажууд нь хөтлөгч хийж байгаа хүн нь угаасаа бүлээн зөвшөөрөгчсөн юм гэж үжигчээ. Тэгээд сүрэлт тэг би нэг давсан тэр хөтлөө гарсан. А гэхдээ дараа нь ингээд сүрэлт ах намайг бодсноо эсвэл яг хөө зүгээр юм гой найзрах хүн юм болохоор төгсөн тий. Би ч гэсэн одоо ингээл юм хөтлөхтэй тий хүмүүстэн загнуулаад баг хөөгдөл гарч ирсэн тохиолдлууд надад байгаа ш тий найр мари муу хөтлчих чи юу хөтлөөд байгаа юм хөтлөөд байгаа ингээл хүмүүсэн загнаж исэн үе байгаа ш тэгэл үнхээр хэцүү тэгэл тэр бүгдийг ингээл нэр сэтгэл зүгээрээ даваал гарандаа барандаа гэж хэлчихсэн байхгүй юу тэг би тэрэн дээр дандаа ингээд дараа нь ингээд хин нэгнээс тэлтрүүлэх үг үлдээл эсвэл юм хөтлчих хүч одоо юу яриад юу хөтлөөд байгаа ингээл ингээл тохиол байгаа тий байдаг байхгүй тий Тэгээ тэнгуч ямар хаяа гартай биш. Тэгээ үл аазах хэрэгтэй биш тийм.
Хүн яг гэлтэй биш. Мэдрэлийн уран бүтээлч тэр ялангуяа тий. Яг ингэ жүжиг тоглож байгаа ч юм уу тий. Үнэхээр ингэ чадахгүй хэсэг. Чадахгүй хэсэг. Тэр одоо үнэхээр тэрийг ингэ гой гарахгүй байгаагаа мэдрэх ямар байдаг вэ жүжигэн дээр жүжигч. А сүрэлтэй ахтэрийн үед одоо хөтөлгөөн дээр бол ярьчлаа шүү. Би бол ах нь би ахыг айгүй мундаг гэж бодсон ч ах тий. Ахын ч гэсэн ингүүлдэг үе байгаа тий. Тэрийг ингэ давж гардаг гэд хэжсэн. Жүжигчтэй үү? За энийг баярмарч байна. За энэ асуултанд одоо яг жүжигчний олон төрөл жанраас хамгийн гоё нь юу ахгүй юу? Театрын урлаг, амьд тайз. Миг ах чилжээс ер нь дэлхийн хэлхээр тэгж хэлтэн байл. Өдөр болгон нээлт гэж ярьдаг. Өдөр болгон бид нар алдах хэрэггүй нэгдэж. А алдсан ч маргааш нь дахиад алдаагаа засаал улам сайжруулаад улам сайн. Одоо миний хувьд жишээлбэл гэхэд би өөрийнхөө дүрийг үзээр ихгүй шал өөр болсон байгаа гэхгүй. Өдөр болгон өөрчлөөл өөрчлөөл аа ингээл тэр торгон мэдрэмжүүдийг гяс гяс ингээл аваал тээ сэвлэл яваалах юм бол эргээд тэр дүр бүр өшөө илүү төгсөрсөн байдаг байхгүй. Энэгээрээ хамгийн их давуу талтай бид чи яг л амар төр юукийн те бас нэг жижигэн жижиг алдаа гаргана шүү дээ багсаг. Мэдээж гарахгүй гэж байна. Аа гарах хэрэг байхгүй яагаад гэвэл энэ амьд юм учраас. А тэгээ тэрээ гарах юм бол дорн дорн засаа авчдгаар энэ хамгийн гоё мэдрэмж авдаг хамгийн гайхалтай жанр. Тэгэхээр дүмбиг хүй байна шүү дээ. Тий. Нэг жанхан мангар хоороо явсаа та. Орцсон юмнээ заримдаа тус нөлөөс гарахгүй ч юм уу тиймэрхүү үе байна. Дууссны дараа ямар ямар хотлоо явчаад. Бараг өөрөө жоохон ичлээ. Тэг ганц нэг мистер тим байна байна. Гэтэ ер нь бол цаг хугацаа нөө дуршлаг айгүй ингээд юу яа гэдэг нь тий хүнийг юм застын юм шиг санагддаг. Яг зөв. Дуршлаг. Дуршлаг бол тэгээд нөгөө олон жил жүжигсэн жүжигчдийг харахаараа бид нэр өөрөө ирэхгүй айгүй гоо ихтгэл өнөмшлээ. Ихтгэл өнөмшлээ. Өөрөө ирэхгүй маш их юм сурна тий. Тийм байх. Хоёлаа чинь Солонгос дөрөө тоглоо. Тийм. Манай нөхрийн чаа урлагийн урлагийн гараа юм шүү дээ. Одоо хүртэл ярьдаг байхгүй юу? Аа. Нөгөө нэг сүрэл тах нэг амар гоё шүлэг өнштэй шүү дээ. Аа. Ямар нэм болов? Атаа юм зинхэр юутай? Дуу штэ. Дуу штэ. Өрмөс л уусан. Шүлэг үшээсэл өнгөхгүй лөө. Та чи тэр чин жүжиг үзтээ. Хашин шогш тас. Барьж чихнээр үү. Дуу дуу. Тий. Тэгсэн чи маань нөхөр нөгөө надтай хамт очицсан Солонгост те. Тэгэд нөгөө ингээд артлихын тайзыг гараараа явуулд мэлэж сүрэлтхаа. Тий штэ. Гүлийнс ингэдэг байхгүй юу? Хоёр талаас нь. Тэр чи шинэ үед илүү хаа биш нэ шинэ байсан санагдах юм. Шинэ үед. Шинэ шиг яваа тэгээд. Тий, тий, тий. Тэгээд голын юу гаргаад. Тайзын нөгөө нэг энэ цэнхэр одоо далайг л харуулж байгаа. Үсэг. Чи баян хөрч одоо урлагаас тис хөндлөн байхгүй юу? Сүрэлтхаа. Зөөр нэг хүн байх боч. Их зүтгэсэн усаа. Миний урлагийн гараа их. Тэ нэрээ урлагийн төлөө бол урлагийн биш хүн ч гэсэндэ хажууд нь байх юм бол тэрний төлөө шумбаал орох юм билээ угаасаа тий. Нэр таны хүн солонгос цэнгэр дав уу гэсэн шүү дээ. Тэгээ тэр нь тоос уус байгаа шүү дээ. Хамаагүй шүү дээ. Надаас илүү сэтгэл зүрхтэй те бүр ингэсэн. Тэгээ тэр нь айгүй гоё тайз уусан шүү дээ. Айгүй сайн юм шүү дээ. Тэрнээс өш нэг реклама тавьсан байгаа нөхөр. Тэр кайш гэснээс өш. За тийм мөрөлийн театрын уран бүтээлчд ба нүдэгч та бүхэнтэйгээ за бас өөрсдийн тохиолцох хөвчлөлтэй зүйлс за мөн энэхүү үзэгчдэд хүргэх гэж байгаа шүн бус аадар химэх жүжигийнхэн тухай бас мэдээлэл хүргэлээ. 5 сарын 5-ны өдрөөс эхлэн 5 сарын 14-ний хүртэл зархуу өдрийн хугацаанд тоглогдох юм байна. Үзээгүй хүмүүс маань бас амжиж үзээрэй гэж хүсэж байна. Тэгээ хэдүүлээ дараагийнхаа хэсгээр ирэх болзье. Хавар цагийн тэсрэлт шүл буусан аадар драмын жүжиг үзэгчдийн хүсэлтээр 5-р сарын 5-наас Монголын үйлчлэлийн эвлэлийн соёлын төв ордонд 10 өдөр тоглогдно. Хөдөлмөрийн театр шүл буусан аадар үзэгчдийн хүсэлтээр. Хамтрагч тавтугай мэдэр Тори Бинбэг. Хамтрагч тав тухыг мэдэр Тори Бинбэг. За үзэгчдээ сошиал пост танилцуул бид нараас өөртөөхөн сэтгэлийг илэрхийлдэг байгаа. Тэгвэл яг одоо эхнийхэн постыг уншчихъя. Эртний урдын цагт сошиал хөгжөхөөс өмнө тэнэг хүмүүсийн тэнгийг зөвхөн гэрийнхэн л мэддэг байжээ төгсөв цэг. Нээ. Зя.
Ямар утгатай вэ? Тингээс хаашлаар ингээд бичээд байна гэсэн үг. Гэтэ хүмүүс одоо зүгээр альбаар тэнэгтэж хүмүүсийн анхаарлыг татах гэдэг. Нөх хамтдаа ихсэх энтер гээд те. Чи сайн. Сана шалгаруул хийж байгаа болов уу? Тэр пропод авах гэсэн ингээд өөр одоо тэр кинонд ч проп орох. Гэтэ ер нь нэрнээсээ тэгж санагддаг болсон. Одоо ингээд хит тэгээ одоо бид нар ингээд шүүмжлэх тахаар ингээд яг хитрхээс хүмүүсийн хувийн юмд орох гээд байгаа ч юм шиг. Тэ нэг болцоод байгаа юм. Гэтэл үнэн шттээ. Одоо нөх хүмүүс ч өөрсдөө хувийн амьдралаа ил тавиад ингээд зарлах гэж байна. Тэнгүүт бид нар яг уншингууд ялчгүй шүлтүртэй амьддаг штт. Энэ өөрөө яагаа ингээд зарлж байгаа. Энэ угаас л ингээдсэн юм шүү гэл. Тэр өөрөө угаасаа тийм юм маш их дургүй. Бүхмаа дэлгэж ингээд мингэж одоо ингэж үнэхээр дургуй. Шүлт тат дуртай юм уу? Аа. Бид та эхнэрээ байнг оруулт үзтээ. Эхнэрээ баяр тохиолд нэг тийм гоё үеэр те. Түнэс ш дандаа ингэж. Над бол яг чиний хэлсэн. Энийн яг эсрэг яг үнэн. Одоо хүн өөрөө зориуд тэнэг болох гээд оролцдог болсон. Тэр нэг нөхөр сая ганцаараа баахан юм ярьж ярьж байгаа. Тэгээд нэг нэр нөгөөгөө ток шоу өчтөр орсныг би харлаа л да. Тэгсэн чинь тийм би бараа зарахын тулд хандалт авахын тулд тэгсэн түрк бараа зардаг гэдэг тийм хүн зориуд тэнэг болж штт. Тийм штт. Уг хүн чинь тэнэгэ нуудаг үсттэй. Сошиалд ч гэсэн тэнэгэ нууж байгаа. Хинч нэг тийм би тэнэг гэдэг энгийн хүсэхгүй. Албаар зориуд тэнэг болж байгаа байхгүй юу? Тэнгийн хүмүүс аймаг. Тэнэгт нь яагаад дуртай аа? Хүний модортой гэж бодлох байхгүй байхгүй л одоо хүмүүс шил стресстэй лээ. Тэгэл муулаа. Хаантай пост ч дуудлахгүй юм байна. За дараагийн пост. Ер нь тий гайгүй мэдээллийн шин чанартай, шинжлэх ухааны чанартай пост мэс явахгүй шүү дээ. Тэнэг л юм явж байна. Маазарсан хүмүүс. За дараагийнх нь. Нохоотойгоо ахуулсан ахыхаа зурган дор гөлөгч их том болчихье гэж үтсэж уурлаад байгаа юм гэдэг. За ийм юм дээр бол үүрч байлаа гэж байна. Хүүхэн л агаас тээ. Хутаах ус хаах. Нэг өөр юм хийж байгаа гэдэг. Нэг одоо хөгшин жоохоо одоо 50 жартай хүний доор миний комент доор нь юу бичсэн махаар нэг талаа хийчихгүй. Тэгэхээр би ингэчихгүй. Нүдэрээ хараачтай өөрөө гэдэг нэг юм бая яваад байна. Хараачтай өөрөө нүдэрээ харалтаа гэж. Би тгий биччихгүй юу гэсэн чи ховж автаа. Чи хөгшин хүүнийг яхаараа нүдээр харж ирсэн. Тэгэхээр ер нь бас хүмүүст яг нас насанд нь тааруулж одоо манай зэт үеийнхэн ч болохоор шууд санаа бодлоо. Тэр хүн гомдох болов, гуниглах болов, шархлах болов гэж бодохгүй. Би тэгмээр тийм ийм гэж шууд хэлчихдэг. Тэгэхээр яг нөгөө зэт үе үед нь тэгээ нөгөө generation-д нь тааруулж харцах хэрэгтэй юм билэ. Гэтэ бас нэг ийм хүнд нэг ийм гоё нэг ийм мэдрэмж байх хэрэгтэй шүү. Нэг маазар чинь үе яаж чинь тэр талаар айгүй манайхан бас тутмаг юм шиг санагддсан шин надад. За жишээлбэл энэ постны дор зөө нэг сошиалд нэг юм байдаг юм шиг байна. Энэ постны дор би нэг үг бичлээ. Яг энэ постны дор уу? За. Тэнхтэй дагараа гэж бичлээ гэж бодъё. За. Тэгээ намайг ууралсан гэж бодсон шүү дээ. Би бол нөгөө бичиж байгаа хил нь боловч аялга нь тэнхтэй даа. Өөрөө тэнхтэй даа. Тэнхтэй дагараа гэж дагараа бит ч юм зүгээр мааз хэлгээд бичгээч ямар маазж өччихсэн юм шүү дээ маазрав хаас нэгэд маазрав хаата тэр сэтгэл зүйн дээр динамит нь ингээд нэг бичил дээр илэрдэггүй болохоор тэгэл зарим нь ингээд амар хүнд автсан гэтэр л явж идэв юм шиг нохотогоо ахуулсан зургныхаа нохотогоо ахуулсан анхныхаа зургийн дээр гөлөгч нэг том болжээ гэж бичсэн чинь уурлаад ах юм. За энэ бол ёстой баярмагийн хэлдгээр энэ дуурж ивэл та дэлхийгээс зайлнаа юм байна. За дараагийн пост. За. Зунаас өмнө турна гэд хэлчихсэн чинь миний турхыг хүлээгээд зун болдоггүй яанам бэ? Үнээ. Үнээ. Энэ зүгээр над тамарлаг юм байна. Аа, бичсэн юмш чамар. Энэ тураг хүмүүсээс бол тэгээд бид нар хохироод байна уу? Аа, зум болохгүй гэдэг. Зум болохгүй. Хүмүүс минь турчаарэ. Аа, гэхдээ нөх юу гэе гоё тийм мангар хурдан ингээл юмэг ингээл янз янз зогоод бичдэг. Яагаад бид сууч идэв юм бэ? Билээ билээ авч идэв үү? Дээж идэв юм яа тээ. Хий хийд юм бол иймэрхүү. Энийг бичсэн юу постсэн чишүүл хийж хэлмээрээ да. Би зүтэндээ гадныхантай англиар чөлөөтэй ярьчдаг мөртлөө өглөөс ирээд бүр таг шүү. Гэтэ нэрнээс нөгөө хөлийг үнэхээр яг төвс сурлаа гэж бодсон цагт зүтэндээ яг тэр хэлээр ярьдаг гэж байна шүү. Тий.
Зүүдлэгтэй хүртэл англиар. Яг одоо англиар ч юм уу одоо ямар нэг хэлээр бүр яг ингэ зүүдэндээ хүртэл яг тийм ингээд зүгээр бид нэг монголоор ярьж байгаа шиг ярьсан үед тэр хэлийг төгс суржээ гэж утсан боддог. Би солонгосоор зүүдлээд идэв яг. Яг ийм учиртай юм байна шүү. Солонгосоор устсаас. Яа гоё. За дараа зүүд гэснээс намуу наахан сая дөнгөж баргаад явж ирээ чамтайс та амар муухан муудалцж байгаа гэж зүүдэлт юм да. Муу яр муу яр. За цаашаа. За дараагийн Хүүхнүүд их залтай оймсо гихгүн тулд бандаштайгаа залгаад тэрко гэд нэрлэж байх. Яаж ингэ сэтгэдэм бол нэр бас гайхалтай юм аа. Манайхан гэхдээ амар гоё хөгжилтэй шүү. Манай монголчууд амар маагар гоё сэтгэн бас л гоё гоё сэтгэдэг шүү. Энэ бол нэрэл нэрэл. Энийг бол дэлхийн өөр нэг ус бодог байха тий. Ер нь манайхчууд ингэ баг анх. Бид нар сая боонор явжод ирж ахта миг ахта ярихгүй баахан зүрс зүү юм уу нэг талаар яриа л манай монголчуудын үгийн баялаг маялаг гадныхан их байдаг байх гэж ярьсан ахгүй тий. Лаг лаг зүрс зүү үгнүүд. Тий айгу хэцүү хэцүү үгнүүд байдаг шүү дээ орчуулагддаг. Аха. Тий шүү дээ. Солонгос солонгос төр жишээ байдаг л ах л да. Тэр утгаар нь ч орчуулдаг юм. Нэг дуу орчуулах гэж үзээд. Жишээ. Жишээ нөгөө нэг нас тэнгэрийн дор тэрийг нэг солонгос хүн орчуулад өгөөч гэдэг. Нас тэнгэрийн дор гэсэн нар нь тэнгэр нь байна. Тэгээд доор хөр болохгүй. Тэр яг ингээд үхчих. Ахтер амар утгагүй. Зулаа дээрээс өрөөтөндөө. Зулаан гонтай их нараа ингээд их нараа. Тэнгэр бүр яагаад ч тэр орчуулах гэхээр болохгүй утгаар нь болсон ч айгүй гоё биш гэж хасагч шүү дээ. Би бүр л наад чинь юу ч болохгүй байна. Зүгээр л Монгол галигаар нь солонгосоор бичиж өгч дуулуулсан. Чи талигч билгүүнийг санаж байна нэг. Манай монгол хэл үнэхээр агуу. Одоо жишээлбэл толгодын цаана инг буулна гэхэд монгол хүн бүхэн ойлгочдаг. Энийг чи орчуулахаар яах юм? Жижигхэн уулын цаана эмхтэй тэмээ хашгирна гэх юм. Юу нэрсээ бол тэмээ инг гэд. Харин үгийн баялаг сайтал. Баахан салгаа болоотой хүмүүс караоке дороод хөг аялгау нийлсэн хөгжим шиг орчлонд өөр өөр юм гөр. Энэ ямар гоё сэт юм. Тэр навшин ингэж байна аа гэж. Жишээ энийг үтсэн баст. Салгаа өндөд бол гоё сэт яах вэ? Энэ хоёр мөр нь өөрөө бас дуу шүү дээ. Тэр дуулдаг болцээ. Гэхдээ сонирхол. Би чи соёсын дуулаач дарах гэдэг чадаа гэж үжигчэн дарж байсан. Тэгээд хүсэл мөрөөдлөө биелүүлж байгаа нь одоо тэр байхгүй юу? Дуулж чадахгүй ч гэсэн мэрэгжлийн дуу чинь биш ч гэсэн одоо жүжигчнийхээ үүднээс дуулах юм саа л гэж бодож дуулсан. Одоо бүгдээрээ солгоор дуулъя л да. Зэ. Хөг аялуу. Хөг аялуу нисээ ин хөгжим шиг орчлонд өөр өрийн өнгөөр шилэндэ хөгжим шиг. Аа тэгээд. За тий. Дуул дуул бүгдээрээ дуул. Тэний фастник имерхүүл юм болсон. Бид нар охин гаргараад толгоо дуулж болохгүй гэсэн хөөс авчихсан. Солгоо хүн гэдэг чинь яг нь сонсгол муутайг ин шинжилсэн байгаа юм шиг. Тийм үү? Хоолондоо биш үү? Одоо тэр дууг сонсоод гаргаж байгаа л юм тийм ээ. Тэгээд тийм хүмүүс надад ингэж санагдсан шүү дээ. Бас жоохон ийм нөгөө мэдрэмж дутуу юм шиг санагдаад байна. Шинэ байгалийн болж байгаа мэдрэмжэн дээрэл бас үнэлцлэг багтсан. Солгоолын гажил. Ямар муу бай. Бая гаргаж байгаа өнгөө өөрөө сонсохгүй байгаа тоххой. Тоо явж яваад фа яваад тийм. Хянцдаг байгаа тоххой. Тэр хүмүүс чинь бүжиглэгч юм уу? Алхааны хүртэл нэг ийм өөр байдсан. Нэг л тоглолт. Нэг л өөрөө өгч юм шиг. Түгээр арайч тийм биш л те. Амрах нэг хоёр ийм темп байдсан шүү дээ. Яг хоёр, гурав, дөрөв гэхгүй нэг хоёр, гурав ч юм уу. Ийм байдсан бэл. Тэр яг сонсголын баг зэрэг гажиг байгаа. Тийм тийм. Ой шууд ихтэй манай Монгол нэг солонгос хүн байдгууд баярлж явдаг гэж. За дараагийнх нь өөгөөс асуу. Та имээтэй 65 жил ханилцгаад одоо болтол хайраа хонгороо гэж дуудахаас залхахгүй байна уу? Өөн 64 жилийн өмнө имээгийн чинь нэрийг марччихад асуухаас айгаад байгаамаа битгий хэлээрэй чиж. Тийм юм байхгүй хайраа майраа гэж дуцараа нэгнийхэн дэрийг мартдаг болов. Хөөе мартталаа дуудуулах юмсан. Тийм намайг мартаа. Тийм намайг миний нэрийг мартаач. Манай их нар чи хин гэдэг үлээ. Хайраа хонгороо гүнжи хата. За дараг.
Надад ирсэн хамгийн аимшигтай чат. Би өчтөр чамайг амьдарч яах. Яа, та нар тийм аимшиг. Бидний ус орнотгоор яг хоол хийдэгтэй амьдараа ирж байгаа мó гэх юм. Амьдараа тоглохгүй ч гэж байна. Манай экуин асуултанд хариулж маш сурсан байгаа. За, дуурлаа. Дараах амьдараа ирж байгаа юу? Эсвэл зурагтаар уу? Яаж ирэх юм бол? Тэгээ бүгд яг бүрэн бүрэлдэхүүнээ амьдараа тоглоно шүү дээ. Тайцан дээр үү зурагтаар уу? Бүрэн бүрэлдэхүүнээрээ зурагтаар яаж тоглох вэ? Тийм. Зин дээр асуудаг. Гэвь гоо яг амьдараа ирсэн байгаа гэх юм. Аа за за. Яг гайхамшигтэй басан шүү дээ. Тэгээ манайхыг эртнээс л бүрэн яриас хайр тийм амьдэр. Ерөнхийдөө нэг амьдар гэхлээр нэг ашгүй харахамдаа уулцсан бай гэдэг юм. Бодтоор бодтоор гэж ярих юм уу? Тийм байна. Тэгээд бодлооч харсан. Яг өөртөө биеэр ирэх үү, яах вэ? Тийм биеэр ирэх үү гэх юм үү? Йоо. Сэрэлтийн гэстэ жигнэг нүг ам дээр тарлаа штэ. Нэг дараалчих. Тийм. Тийм. За манай бэлтгэсэн пост таалагдсан уу? Таалагдсан. Таалагдсан. Надаа хоёр пост нь бүр хамгийн гоё л нэг нь хамгийн ихнийх нөгөөх нь өөр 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 шиглэнэ гэдэг бол бест нь байлаа. Хайдч бестэр өөр өөр өөр. За үргэлжлээ хэдүүлээ тоглоомынхоо хэсгээр бас үзэгчтэйг бол тийм маш гоё төлөвлөсөн маа тэгээ. Одоо тоглоомынхон бэлтгэл ажил борцгоё. За. Хавар цагийн тесрэлт шүл буусан аадар драмын жүжиг үзэгчдийн хүсэлтээр 5-р сарын 5-наас Монголын үйлчлэлийн эвлэлийн соёлын төв ордонд 10 өдөр тоглогдно. Хөдөлгөөний театр шүл буусан аадар үзэгчдийн хүсэлтээр. Хамтрагч тав тухыг мэдэр Tory Beanbag. City Night өчөө төлбөртэй хамтаа байгаа үзэгчдэд баярлалаа. За яг одоо за зочдын болон хөтлөгчдийнхээ 3-3-аар нь 2 баг болон хуваасан байгаа. За та хэд маань яг одоо бэлтгэсэн дуунууд маань явангууд за сонсдогт бай сонсдоочгүй дууныхаа ай үгийг нь сонсож хээжлээд тэр үгийг нь яг айн дээр нь тааруулаад тонгоргох буюу одоо нэг үгээ үсгийн өөрчлөлөд энэ тэнд нь оруулаад дуулах юм аа. Одоо маамо нашир гэх юм бол маам юм уу? Нааш ааха. Тонгороо дээр шиг. Тэгээ тангараад тийм. Ханиний дуусгаас жишээл өөр юм биш лээ. Зүгээр ахтай идэг. Тийм. Зүгээр юм. Баар мэдтгүүд бол ирчих үү дээ. Энэ бол мэд. Зөөхөн үгээр дуулчлаа бэб гэхэр чинь. Бэб л. Их орчин цагийн дуусах. Тийм яг бид нар уралдаж гараа өрөх юм уу? Үгүй. Одоо нэг багт нь 3 доо, нэг багт нь 3. А тэгэл 3 доо оноого хин авсан юм байна. За. Окей. Ахмадаас эхлэе. Тэгээд түгээс наатан дараасаа. За, найруулагч маань дуугаа тавь. Инээм сэглэл хоромч юмтэй. Итгэлээ алдсан нэгний энтэй. Тэнгэрт хөөрч өвсөн үе мэн сайхан. Хэлбэр байсан бүхний сэтгэл хайсан. Заасан раа. За, манай бүхэн мэнгийн хүмүүс. Игэл амдрын сонсон манай өрөөлжсэн бүрэгэд рүүгэ рүүцэн сасан рахин рүүгээр за манай өрөөлжсэн нэг оноо нэг оноо чи бүр оноо за таатайс манай дуу юм одоо таны дуу юм одоо таны дуу тий тий яна яг мэдгүй дуу надад тархайсан гэдэг гүн атэр гэж багаар. Гүн шүү ингээ багаар гуулах. Гүн Таны бойлготой сайнны дуу бүр ямар чанга өглөө. За та ирэв ялцчих. Би мэдчихгүй дуу. Яг ямар удаа сонсдгийг.
чиэлтэн гоё дээр имхима. За энийг авчулсан. Ийч гэм яг өдөр өнө хима. Наадар нэг таагаа. Ийч гэг яг дүнээр өнө хима. Ник мөрөш таа. Род лоба. Род лоба. Росто ротро. Ер нь их болчлаа. Яг ийм их одоо гарч ирчээ зүгээр шүүд оргиорнд болчих. Ахад зүгээр чи зүгээр л орчлоо яах вэ? Манай хоёр ч нэг л арай. Чи болохоор хоёр зүгээр байл шүү дээ. Чи яриас гомбиш дээ. За. Дараагийн баг. Оо. Юу? Macha graha, rahat, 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 r
зүгээр гонгорхоо гэж байна. Гадаад дээр томсоо юм байна. Тэр тод тод нэг соёо сайн тэр замжаг гоё өгсөн шүү дээ. Тэр 2000 бол мачтай. Зүгээр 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 бол. Зүгээр Монголоор чамтай гэж зүгээр бол. Аа. Аа тавч яах вэ? Яг бидний цараад хараад хараад ханшгүй чиний барац. Аа. Сайн сайн болох гэдэг байж. За. За хит. Яг маг байгаа мó. Байдгүй яах вэ? Арай бодог. За. Энэ гоо гоо мэдчихэе ба сайн. Мэдчихэе мэдчихэе нөгөө. Зүгээр тарай гэж чадахгүй. Үгүй ээ царай. Царай хараад шүү. Рахад. Дууш. Руцаж. Миний баран царай биш. Чиний царай. Царайг хараад дуулаад. За. Тэр яцаг рахад. Руцаж яах вэ? За. За дууш. Дуулаач. За дууш. Рахад. Хөөе. Би таасан биш яа. Чиний хэрэг үү? Мачаг рахат рахат нахшгүй ичний рацаг мацаг рахат рахат ротла жадын за би юу мэдгүй тоосом хандста явах юм байна яа бас сонсчихсон энэ шиг л одоо хин гээ сайн хүний дуусан хизээ гарсан дуу вэ энэ альбом ч юм уу хоёр жил өмнө мө тий жил мэл хоёр чи бүр дээр үн дуу Тэгээд чи юм идэгч юм. Түр амир дээр үү. За манай дуу тавиад л яах вэ? Тавиад айлээ. Дуу чи яа? Хамтараа юу тав? Аа. Ой чи өөрөө нөгөө баг томрох юм ибн мач дээр хайчаа. Тосхоо. Манайха чимээгүй. Тосхоо. Тэгээд чамтараа. Манай дээр л ингэчихэд байгаа юм байна. Өөрөнд санс хөш. Бан тоогом их юм яа. Тэр бир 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 юм байх тийм. Доног нь юу юм? Бир бич. За хүүхэд хүү. Сэт тогста. Юу яриад байгаа юм бэ? Би хэлж байгаа юм шиг байна. Хууч өглөө гэж яагаад үгүй гэдээ яагаад? За тийм. Чигөө юу л гэж? Тийм бууч өглөө гэж яагаад? Манай гуравт нь уу? За одоо сүүлийн дөө юу? Жохон чамтай аваа. Аядраа. Хуучтай. Аа, бачаште ийш яах вэ? Чи гэнэ?
За та тэгээд болчихоо да. Болдоо. Тэгээ олонхын саналаар хин ялгч. Юу гэсэн 3-2. 3-2. Танаа ялчихсан байл үргэ. Сайн манад яг нэг дуу үнэхээр таг мэдтгүү дуу таарлаа да. Тэгтээс хүн нэг сонсогдоогүй да энэ төр биш биш. Мэдтгүү дуу байна тэ. Жохон муу дуулчихлаа бэб. Бид тэр 3 хүнтэй амар хайртай болцсон. За трус магта баяр хүргэе. Айсан томгорхоо бас үгээр батж харуул чадлаа. Тапны жүжигэн дэс томгорхох асуудал гарвал зэнжи. Өөрөө гайч зэнжи. Үгүй. Гүрүүлээ шүүд явчих. Үгүй гүрүүл. Ууртаа тэ гүрүүл. Ууртаа тэ. Сүлэг гүрүүлийн үеэр орох ууртаа. Үгүй гүрүүл. Хоёр дүгэ чирээ явчлаа тэгэж. За тэгээ та бүхэнд маш их баярлалаа. Өнөөдөр оройг бас бидэнтэй хамтдаа их хөвгөлтэй өнгөрүүлсэн маш их баярлалаа. Үзэгчд маань бас их уйдаагүй. Бидэнтэй алхам бас дуу тонгоргож дуулж муудаад их сонирхолтой байсан байх гэж бодож байна. Та их маань ямар санагдав? Маань юу гэж хэлж байна да? Хармаар өнгөрцөн биз тээ. Тэгээд яриа суумаар л энэ банч студийн маань дуусгараа гэж хэлдэг шүү тээ. Нөгөө альва зүйл цаг хугацаатай. Танаа нэвтрүүл энэ нэвтрүүлээ гоё нэвтрүүлэг шүү. Та баян үзтгэрээ. Тэгээ мөрөөдлийн театрынхаа уран бүтээлчд одоо цаана нь ажиллаж байгаа маш олон хүмүүс байгаа. Тэгээ нэг жүжиг бүтхийн тулд одоо яг үнэндээ ингээ харах юм бол бид 3 урд нь гарч байгаа л учраас UBS-ийн маш олон уран бүтээлчд ажиллаж байгаатай адилхан жүжигийн арт ч гэсэндээ зөндөө олон хүмүүс. За тэгээ дээр нь та бүхний маань гэр бүлүүд бас ингээд энэ жүжигтэй хамт 60 хэдэн удаа тоглолт дуусгах гэж байгаа гэж харж байгаа тийм. Тэгээ бүх хүмүүстээ та хэдийнхээ гэр бүл ажлын хамт олон бүгдэнд нь амжилт хүсье. Тэгээд үзэгчтэй хандаж хэлээд гоё одоо бас энэ жүжигт өрхөн зүйтэй болоо гэж бодож байна. Яагаад тэгэхэр хүмүүс нөгөө гараа дуусцсан болов за одоо хөдөө орон дээр явж байгаа юм болов уу бас төрөлцсөн байж магадгүй. Гэтэл 10 хоног сунгагдан гэдэг маань их том гоё одоо боломж юм болоо гэж бодож байна. Тэгээд үзэгчтэйгээ уриачаа гэж хүсэж байна. Баярлалаа. Алдаржийн зохиол юмдын ширүүн найруулга шүн буусан аадар гэх жижиг баруун дөрөн замын үйлдвэрч нэмлийн соёлын төвөрдөнд дахин 10 хоног тоглох болсон бас ямар аяархай хэдий байхаа. Хүмүүсийнхээ өмнөөс ч гэсэн бид бүхэн бас баяртай байгаа. Тэгээд одоо ч нэг сэтгүүлч ярьж хэлсэн шүү дээ 500 гаруй мэдээллийн сувагтай болсон. Энэ маань өөрөө боловсон хүчний хомсдолд орчоод байна гэдэг. Тэгээд 500 мэдээллийн хэрэгслээс хүн алин шүүрж авч үздэг юм бэ гэдэг чинь айгүй хэцүү. Хүмүүс зарим бүр тэр байтугай мэдээчгүй өнгөрцөн байдаг. Бүр намайг жүжиг одоо манай мөрөөдийн театрын жүжиг хийж байгаач мэдхгүй өнгөрцөн байдаг. Яг оо мэдх хүмүүс нь мэдсэн хүмүүс нь бол сайхан үдсэн. Тэгээд мдээгүй нахаад мдээсэй гэж хүсэж байна. Тэгээ өнөөдөр бас нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан одоо UBS телевизийн хамт олон болон энэ нэвтрүүлгийн үзэсгэлэнд хөтлөгч бүсгүйчүүдтэй баярлалаа. Хөрх юм байна уу? Тэгтээ алчгүй. Амдэр тарсан ч. Бараг ахшигэ өвчтэй даа гурвчгүй. За тэгээ баярлаа. Та бүхнийхээ уран бүтээлд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Мэдээж одоо 10 хоногийн хугацаанд тоглогдох энэ хүч үжигт бол маш олон хүмүүс бас үүсэх байх гэдэгт итгэлтэй байна. Тийм ээ. Тэглгүй байх уу? Баруун дөрөв. Жоо ихтэй. Яг үцхгүй болоо гэж байна. Тий, баруун дөрвөн замын үйлдвэрчдийн соёлын төв өргөнд шүн буусан адар дээр бүгдээ уулзъя гэж. Хмм. Ирж баруунд нагараа. Масавкнд орж байгаа шүү.
За тэгээ бидэнтэй хамтдаа байсан бүх үзэгчдэд маш их баярлалаа. За өнөөдөр Мөрөөдлийн театрын уран бүтээлчд болох Сөрөлт Баярмаа. За Намо. Аха хэрлэн нэрийн хоёрж бас та бүхэн тэгээ уулзлаа. Хамтаа ирсэн үзэгчдэд бүгд нь баярлалаа. За ингээ бүгдээрээ үзэгчдэд баяр таа гэж хэлцгээе. Баярлалаа. Баярлалаа. Баба Сөрөлт. Син. Нэрийн хоол оруулах гэж хэвчээ. Авьяастай маа чанга. Яа баа. За баа.